Энэ хүүхдийн спонсороор Look TV ажиллаж байгаа шүү guys. Look TV дээр баярлаа. Юу гэсэн guys? Өнөөдөр хэдүүлээ маш сонирхолтой нэг үйл явдлын талаар ярилцах болно. Гэтэ ярилцах өмнө би та нараас нэг асуулт асууя. Та нар хэр гүргэр хүмүүс вэ? I don't know. Тэмдэж та нар донд бол нилийн гүргэр гарууд бол байгаа гэдгийг бол би мэдчихэ. Гэтэ өнөөдрийн хэдүүлгийнх нь ярилцах хүн бол бидний тэр гүргэр гэж боддог тэр тодорхойлтын next level бүр дараагийн түвшний зүйлийг хэдүүлээ ярилцах болно. Тэр ямар хүн бэ гэхлээр энэтхэгт Саду гэдэг нэртэй баруун гар нилэн гүргэр хүний хэдүүлээ ярилцах болно. Тэгэхээр энэ Саду гэж энтэх нөхөр яасан бэ гэхлээр та нар боддоо бүхэл бүтэн 45 жил баруун гараа өргөөд доошо буулгааг байна. За тэгэхээр хэдүүлээ одоо бичлэгийг харцгаая. За Саду гэд энэ хүн байна. Тамхан харж байгаа хумсаа авахгүй уултах юм бол ийм болох нь байна. Тийм учраас хумсаа сайн авах хэрэгтэй. Энэ хүн бол яасан бэ гэхээр 1973 оноос хойш бол одоо хүртэл ерөөсөө гараа буулгаагүй байгаа. Тэгээ манай хүний амьдрал хоороо 1973 хүртэл хэвийн амьдралтай байсан гэж. Эхнэр хүүхэдтэй те яг л бидний те зүгээр энгийн хүмүүс шиг амьдарч байгаа. 73 оноос өмнө одоо нөө шашинд гүнзгий ороод энтхийн яг би бас нарийн мэдээлэл мэдгүй байна. Нэг шашинд ороод тэгээд хэрхүү одоо шашинда итгэл үнэмшилтэй өөрийнхөө амьдралыг өөрийнхөө одоо юу гэдэг нь те баруун гарыг насан туршдаа зориулахаар шийдсэн байгаа. Бас яг атгав уу? Одоо нэг манайхны салаач гэж ярьдаг шүү дээ. Тийм хэлбэртэй. Тийм байршилтайгаар гараа өргөсөн байна. Та нар харж байгаа. Хуруу гэхдээ хууныхын хэлбэр нь өөрчлөгдсөн юм уу? Тэг хүн яг одоо нэг хуруу гараа яг нэг хөдлөхгүй байсаас болж бол ямар нэг хэлбэрт гацх нь бол мэдээж ойлгомжтой. Тэгээд тэр байдал бол хуруунууд нь ингэж нөлөөлсөн байна. Дэрхийд гар нь олон жил хэдэн жил гараа өргөсний дараа бол гар нь гэж хатаад ингээд мэдээж юу гэдэг нь те ямар ачаал өгөхгүй одоо ачаал өгөхгүй гэх найшаа чи яа яг нэг ажиллах ёстой зарчимдаа ажиллахгүй байгаа гар бол ингээд бүр ингээд юу гэдэг нь мэдээж гараа байнга ингээд өргөөд байгаадхалаар цус нь очихгүй эргэлт нь гэж мэдээж ажиллах ёстойгоороо ажиллахгүй тэгээд таад бол гар нь нилээ тураад бүр ингээд борц шиг босныг харж байна. Тэгээ одоо болохоор манай хүн яасан мөчлөр гар нь гараа удаан гэж буулгаа үүс болж одоо ингээд баг буулгыг гэсэн хүчээр буулгыг гэсэн ч гэсэн гар нь ингээд ерөөдөө энд байралтай гацсан. Тэгэхээр одоо юу гэдэг ирээдүйд хөдөлгөх гар нь буцаад ингээд хэвийн үйл ажиллагаанд орох боломжгүй болж байгаа юм шиг үйлээ. Тэр зүгээр л багшийнхаа асуултанд хариулахыг хүссэн гинэ. Өөнь гараа байнга өргөдөө байвал мөрний булч нь хөвчих хэвээр юм шүү гинэ. Бас тийм те. За тийм та бүхэн харж байгаа хүний итгэл үнэмшил гэдэг ямар их хүчтэй юм бэ те. Бидний үгдээ одоо ингээ харахаар тэнэг мангар солиодог гэж хэлж болохоор ч гэсэн хүний хувийн юу гэдэг те юунд итгэж байгааг нь бид нар шүүмжлэх маш хэцүү. Тэгээ би энэ талаар яаж мэдсэн бэ гэхээр одоо энэ их сая харамсалтайгаар коронавирусын халдвар маш эрсдэл авсан. Тэгээд түүнээс болоод эмгэгчүүд одоо мянган эмгэгчүүд өөртөө энэ шүтээнүүдээ бурхтуудаа ингээд гол руу хайж байгаа талаар мэдээлэл судалж ийсэн. Тэгээд энэ бол юу гэдэг ингээд эмгэгчүүд өнөөдөр ингээд бяцхан зарим хэсгэн те зарим хэсгэн ухаарат ингээд энэ бидний шүтдэг энэ бурхад бидрийг ингээд өвснөөс хамгаалахгүй маань бид нар өөртөө ингээд хамгаалах хэрэгтэй ма гэдэг энэ ухаарал энэ хүмүүсийн дунд ингээд давлгаа болж те ингээд өөртөөхөө шүтээнүүдээ ингээд гаргаж хайсан болов те бас мэдээж хоёр талтай тийм үү зарим хүмүүс өөртөөхөө юу гэдэг шүтээнүүдээ өөртөө хамгаална гэж бодож түүндээ итгэж бид нь иргэнлөө учирдаг байж бас болох юм. Эцээд нь юу гэж харж байгаа нь вэ? Хүний итгэл үнэмшил гэдэг зүйл хүний дотор яг тухайн хүний өнцгөөс л дандаа илэрхийлэгдэж байдаг. Тэгэхээр бол юу гэдэг яг ингээд юу гэдэг нэг тодорхой зүйлийг шүтэх ёстой гэсэн энэ зүйл итгэх ёстой гэсэн зүйлэл байхгүй хүн бол хувьдаа дор дороо юунд итгэж юу гэдэг нь юунд итгэх юу шүтэх тэрийг бол өөртөө шийдэх нь бол хүн хүний дуудаад энэ талаар ямар ч зүйл ярилцгийг боцсон. Тэгээд дараа амжилт уулцлаа. Түр байртай залуусаа.